Сайн байцгаана уу? Оргил байна. Та бүхэнтэйгээ дараагийн бичлэгээр уулзаж байгаадаа баяртай байна. Бичлэг эхлэхээс өмнө юун түрүүнд манаас өгт лайк болон subscribe дарж сэтгэл үлдээсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд олон үг нуршилгүйгээр дараагийн бичлэгтээ орцгоё. Ноён Кан Юсон улирал эхэлсэн өдрөө таны хувьд хэдийн 3 дугаар зэргийн 2 замхгийг эзэлж Чансааны 1-р байр руу дөхөж байна. Энэ талаар хэдэн үг хэлэж миний нүд. Энэ бүгд миний сайн их гайхалтай биш гэж үү? Хятадын дайны мастер цамхгийн 4-р зэрэглийг хүртэл давлаа гэж сонссон. Энэ улирлын уралдаан эхлэлээсээ л харин чирүүн байх шиг байна. 4-р зэрэглэл үү? Хэдэн хүн байсан бэ? Дайны мастераар удирдуулсан Хятадын коммунист намын бүлэгмийн 5 ахмад төлөөлөгч байсан гин. Гэвч дайралтын үеэр 4 тоглогч амиа алдсан. Тэр ч тоглоом биш шүү. Хүн бүрэл түүнийг дайны мастер гэх юм. Тэр зүгээр л махан бамбайнууд гаргаж тавьсан учраас бамбайны мастер гэвэл илүү зохино. Дайны мастер ийм шүүмж болон золиослыг хүлээж байсан гэх гээд байна уу? Ноён Юсон, дайны мастер саяхан 5 дугаар зэрэглэлийн замхар руу орсон байна. Тэгээд энэ удаа хитэн хүн бэ? Тэр ганцаараа байсан. Эхний өдрөөсөө л маш их эрч хүчтэй байх шиг байна. Улирлын эхэнд уралдаж өөх нь ямар ч утгагүй. Хүн бүр үүнийг мэдэж байгаа учраас гигантэн эхлээд ур чадвар хэрэгслүү цуглуулж байгаа. Шарил сахигч харин одоохондоо тоглоомонд оролцохгүй шинжтэй байна. Тэр 4-р зэрэглэлийн хэрэгслүүдийг нэгтгэх төлөвлөгөөтэй байгаа юм биш үү? Сэтгүүлчид. Та энэ талаар юу гэж бодож байна? Дайны мастер гэж үгээ дуусгаагүй байхад юусан? Галзуу амтан байна. Сэтгүүлчид. Юу гинэ? Энэ чинь та дайны мастертай уралдаанд оролцохгүй гэсэн үг үү? Даа нар бүгд үүнийг хэдийн мэдэж байгаа гэж бодсон шүү дээ. Үнэн дээр би ч гэсэн галзуу амтан. Хэрвээ ялагч эсвэл ялагдагч галзуу хүн болох дээрээ тулвал би ялагч нь болохыг хичээх хэрэгтэй биш гэж үү? Хэлээ сонгохдоо боломжтой байх хэрэгтэй юусан? Тэмээс намайг 5 дугаар зэрэглэлийн замхагт хөргөж өгөх юм байна гэж хэлэн үзэгдэл шилжих мөчөд юусан нэгэн шарангатай шидийн тойрон дээр гიშгэх ба систем. Ялалтын авдрыг хадгалах ганцхан зүйл байдаг. Алиалагчдын ахлагчийн хяналтанд дор ахлагч нэг бүр одоо мөрийг тавьж эхэллээ. Олон ахлагч тань дээр мөрийг тавихын тулд уралдаж байна. Жаварт гүйдний ахлагч тань дээр мөрийг тавьж байна. Миний урмыг битгий хуглаарай. Дайны цамхаг зэрэглэл 5. Түүхэн цайзын бүслэлтийн тулаан. Тоглогчийн тоо доод тал нь 1, дээд тал нь 2. Дэлгүүр байхгүй. Юусан. Энэ нь хэдийн нэр төрийн тулааны хүрээний сайлжээ. Систем. Тайлбар. Тоглогчид ижил тавд харьяалагдах боломжгүй. Цамхагт хэдийн 1 тоглогч байна. Зорилтод зорилго сонгосон талын ялалт. Юусан. Мэдээж одоо дотор байгаа тоглогч нь дайны мастер гэж таарах. За яах. Жинхэнэ тоглоомоо эхэлцгээе. Цамхагт нэвтрэх. Систем. Болгоомжлолын цамхагт нэвтрэв. Тэвийн тэг он. Харуулсалт эзэнт хүрэн болох Кавалис бууж өгөхгүй дайнаа эхлүүлж хэл хязгаарт тулж Родей хаан тусын Палас цайзын өмнө ирлээ. Түүхэн тулаан болох Паласын бүслэлтийн үр дүн таны гарт байна. Кавалисын эзэнт гүрэн эсвэл Родейгийн хаан тус өөрийн зөв гэж бодсон талынхаа төлөө тулалд. Юусан. Бурхан минь. Коммунистууд империализмын төлөө тулалдаж байна. Хүнийг сонгол юу бол? Кавалисын эзэнт гүрэн. Сонгох боломжгүй. Нэг тоглогч хэдийн нүунийг сонгосон байна. Родейгийн хаан тулс. Тийм ээ, би түрүүлж сонгох байсан ч хаан тулсыг л сонгох байлаа. Энэ тоглоомонд сул талтай тал нь илүү сайн шагнал авдаг жамтай. Систем. Та Родейн хаан тулсыг сонглоо. Палас цайз руу нүүж байна. Үзэгдэл шилжих мөчөд стратегийн өрөөнд баатрууд хуралдаж байх ба тэр үед гэрэл цацран Юусон гарч ирв. Тоглогч хүрээд ирлээ. Бурхан биднийг харж хандаж байна. Тоглогч биднийг аврахаар ирлээ. Юусон.
Энэ стратеги төлөвлөгөөний өрөө юу? Хувцас сунрыг нь харахад дайны хаяанд ирчихсэн мэтлээ. Тэдний гадаад төрөх байдал нь нэлээд гундуу харагдаж байна. Сууж болох уу? Тийм ээ. Энд хэн удирдах байна? Баатрууд намган болон царайн барав. Юусон гайхан. Ямар хэрцгий юм бэ? Эрхэм зочин минь. Энэ газрын захирагч Родегийн хааны гэр бүлийн 12 дахь үеийн удам Маркиз Душампийн тэргүүн ноён Мута Душампийн өмнө та хааны хуулийг зүй ёсоор сахиж чадахгүй байна уу да? Шилэн гэлтгэнсэн хуйг дуулахтай нэгэн эрх ямбтай бүдүүн ноён гарч ирэх ба. Та зочин байна уу? Хэн байх чинь хамаагүй. Гэт яриагаа дуусгаж амжаагүй байтал юусон. Энд шиирт дарга. Та биднийг энэ тулаанд ялна гэж бодож байна уу? Мэдээч. Бидэнд нөөц хүчний хувьд дутагдaltaй байгаа ч гэсэн сэтгэл зүйн хувьд хязгааргүй хүч. Роден хаант улсын генералуудын хувьд 190 хязгааргүй сэтгэлийн тэмүүлэл гэж юусон уурлан шүдөө зовх үед ноён бид эзэн төрний цэргүүдээс 10 дахин их цэргийг ялах чадвартай гэд үгээ дуусгаж амжаагүй байтал юусон ноёныг хүчтэй илэгдэв. Ноён хоош тэрийн унаж. Юусон түүний дээрээс нүдээ гэрэлтүүлэн занл хийлсэн харцаар харан. Одооноос эхлээд би энэ тийм даргана. За, бид хуралдах хэрэгтэй. Хамгаалтын цэргийн тоо, цэргүүдийн тоо, бас эзэн төрний цэргийн тоо хэд вэ? Үзэгдэл шилж хүмүүчүүд юусон хэрмийн дээр зогсон. Бидэнд хамжлагаас татагдсан 5,000 явган цэрэг байна. Тэдгээрийн дотор нумсум хэрэглэж мэддэг нь 900 орчим хүн. Эзэн төрний үлэмж цэргийн хүчинтэй харьцуулахад ямар ч найдваргүй зүрх байна. Олон гайтай зүйлс дотор ганцхан азтай юм нь энэ ертөнцид шидтэн битгий хэл шид төдийч зүйл байхгүй. Тэр сэлэмний мастер бол зүгээр нэг хүч ашигладаг тоглогч биш. Тэр бол ган хүчрхэг эзний элч. Ихэвчлэн дундаж тоглогч зөвхөн ганц л хүчрхэг эзэнтэй гэрээ байгуулдаг. Үүнийг санаж бодвол шагнал өгөх боломжтой ганц л хүчрхэг эзэн бий. Миний хувьд олон хүчрхэг эзэдээс шагнал авдаг онцгой тохиолдол. Айлаалагчдын эзэн намайг тэр ганц тоглогч болгосон. Эсвэргээр нэг хүчрхэг эзэн нэлээд хідэн тоглогчтой байж болох ч элчгэх цоолтой хүчрхэг эзний ивэлд байдаг ганцхан тоглогч бий. Хүчрхэг эзэн элчийг дэмжихэд ямар ч хүч шармайлт харамлдаггүй ч гэсэн мэдээж хязгаарлалт бий. Сэлэмний мастрын хувьд ган хүчрхэг эзэнтэй холбоогүй ур чадваруудыг үндсэн довтлогоор ашиглах боломжгүй. Энэ тулаан тийм ч муу харагдахгүй байна. Гэхдээ энд их цэргүүдэд ирэх дарамт өөр байх болно. Цамхаг доторх ертөнцийг хэр зэрэг бодит гэж үзэж болох нь тодорхойгүй байна. Тэр хүмүүс үнэхээр амьд эсэх. Эсвэл тэд ердөө цамхагт орших виртуал оршихуйнууд эсхийг олж мэдэх боломжгүй. Ямар тач хийж чадах зүйл алга. Одоо цэргүүдийн сэтгэл санаа хэрхэн өргөх вэ? Манай Родегийн хаант улсад агуу зочин ирлээ. Түүнчлэн Дюшампийн Мута дарга болон захирагчийн хуваар түүнийг огцруулж тушаал бууруулсан байна. Тэгээд тоглогч өөрөө биднийг удирдах болно. Тэр тарган яриг хөөж тоглогч биднийг командлах бололтой. Их эзэн биднийг харж хандаж байгаа бололтой шүү. Тэр муу новшин оронд бууж ирлээ. Хүчрхэг Мутаг ялсны дараа цэргүүдийн сэтгэл санаа тэнгэр тултал өндөр байна эзэн минь. Хөө, гайхалтай юм. Би дэмий зүйл санаа зовж байж. Юусон гайхан эргэж хартал. Эзэн түрэн довтлогоогоо эхлүүллээ. Арваачд нумаа гисэн зэхэх ба эзэн төрний цэргүүд бэхлэлтийг давж орж ирэхээр санаархах ба. Цайзын хаалганы өмнө байгаа болохоор эзэн төрний армийн довтлохоо ширүүн байна. Хэрэг бид тэднийг дарж чадвал дайсны ирж хүчийг сааруулах болно. За яах вэ? Сүүдрийн араатан. Энэ нэр дэнд урт тулалтай. Оронд нь Блэки гэх үү? Блэки. Цэргүүд гайхан харах ба Юсоны сүдрээс Блэки гарч ирлээ. Ур чадвараа харуулаач. Юу гинэ? Цайзын хан дээр ямар нэг том хар зүйл байна. Тэр юу вэ? Дэми юмэрха болоо жигсаалдоор. Тулааны далбарт юу ч тохиолдсон бай. Өвөө дуусгаж амжаагүй байтал тэр цэрэг өхөв.
Юу болж хоо? Леки цэргүүдийн дунд орж ирэн бүгдийг хүйс тэмтэрч эхлэв. Аимшигт чөтгөр байна. Зүгтаарай. Энэ цайзын хэрмийн тухай март зүгтцгаая. Гэд зүгтахаар санаарсан цэргүүдийг юусон мөсөн шидээрээ хөлдөн хориглох ба. Тийм ээ, тийм. Жи хөлссөн бололтой. Хоолой идцгээе. Леки ганцхан амаа том ангаагаад хөлдсөн цэргүүдийг тасар татан хаяв. Тулааны уур амьсгал эрс өөрчлөгдөж эхэллээ. Юусон цай цэрмийн орой дээрээс мөсөн элдний аавраагаараа цэргүүд рүү дайран хөлдөх ба үүнтэй зэрэгцэн нэг зүйлийг анзааран Сэлмийн мастер энд байхгүй байна. Тоглогч өөрийн сүр хүчийг үзүүлэх нь хоёр талтай илдтэй адил. Холбоотнуудынхан сэтгэл сэргэж тоглогч ноёнтон Родей хаант улсын талд байна гэвч үүнтэй зэрэгцээд энэ нь дайсан тоглогчид тэдний байршлыг илчилж өгдөг. Гэхдээ мэдээж хэрэг энэ бол амь насаад энчин тавьсан тулаан биш. Бусад тоглоомын адил цамхагт өөрийн гэсэн дүрэн бий. Хэрвээ тоглогч цамхагт өөр нэг тоглогчид ялагдвал тэднийг цамхагаас зүгээр л хөөж гарах бөгөөд довтлохоог нь бүтлгүүцэн тооцдог. Цамхаг дотор тоглогч өөр нэг тоглогчийг хөнөөх боломжгүй. Гэхдээ цамхаг тоглогчийг хөнөөх боломжтой. Би энэ цамхагт үхэхгүй. Гэхдээ энэ нь надад энд ялагдах эрх байхгүй гэсэн үг биш. Тэгэхээр чиний нүүдэл энэ хэрэг үү? Холбоотны хүчний сэтгэл сэргэх боловч энэ үеэр тулааны талбар дээр нэгэн чимээ гарах ба. Тэр юу хийж байгаа юм бэ? Одоо ирэх цаг нь болсон. Тэр үнэхээр бүх хүмүүсийг эзсний дараа гарч ирэх гэж байгаа гэж үү? Гэхдээ зэрэгцэн зогцнуудад зогцсон сэлэмнүүд цогцсноос суулгагдан агаарт хөөрөх ба. Юу вэ энэ? Сэлэмүүд өөрөө хөдлөөд эхэллээ. Тэр эцэс сүлд нь ирлээ. Сэлэм удирдах чадвар, тийм үү? Тэр хаанаас баатар цэрэглийн ур чадварын карт болсон юм бол? Тэр зүгээр лазтай байсан уу? Эсвэл яэл тэр өөрөө түнд энэ чадварыг эзэмших боломжийг олгочих уу? Гэж хэлэн Юсон тэдний дайралтаас бултах ба сүүдрийн хүчээр нисэж ирсэн элднүүдийг хуглав. Дараалсан олон дайралтуудаас бултаж тэр энэ бүх хугацаанд нууцаар маш их бэлджээ. Гэхдээ би ч бас зүгээр суугаагүй гэж хэлэн Юсон сүүдрийн аратныг дуудах ба эдгэрхий оройтл. Миний төвшин ахиулах ажил дуусчихсан. Систем, сүүдрийн элд, зэрэглэл, ховор, мах бод, харанхуй, чадвар, тоглогчийн сүүдрээс харанхуйн элд үүсгэх боломж олгоно. Тоглогч эзэн бидний төлөө Кавалис хүрний төлөө ирлээ. Тоглогч эзэнт хүрний төлөө тэмцэж байна. Юусон төсөөлж байснаар тэр намайг байгаа болгожээ. Дайны талбар дэх нөхцөл байдал эргэжлээ. Гэхдээ чи надад зүгээр л хүрч чадна гэж бодоогүй зү. Элд удирдах чадварын төвшин нь элдний тоотой урвуу хамааралтай. Гэж хэлэн Юсон асар хүчтэй мөсөн дайралт хийх ба мастрын элд Юсоныг тойрон эргэлдэж эхлэв. За, би чамд хэлсэн биз дээ. Иймэрхүү зүйлс үйлчлэхгүй гэд Юсон тоглож байгаа анцтай мишив. Юсон гайхан хойноос нь гарах гэрэл рүү харах ба. Жомлцоо. Энэ үеэр ариун бамбай гарч ирв. Систем. Серафимын бамбай дайсны дайралтыг ойлголоо. Серафимын бамбай устгаглаа. Дахин ашиглах хугацаа 167 цаг 59 минут 57 секунд. Чиний олж авсан тэр элд удирдах чадвараар бол чи энэ цайзыг эзэлж чадахтаа эргэлзээгүй үстэй. Элдний мастер. Чи цамхагт ялна нэгдэг нь юу гэсэн үг гэдгийг мэдж байгаа үстэй. Энэ цайз унаж энэ вант улсын бүх новшнууд үгсэн ч би эзэн төрнийг ялахгүй бол ялж чадахгүй. Юусон чи үүнийг мэдсэрвэж тэр талыг сонгосон хэрэг үү? Чи намайг буулгаж авна гэсэн биз дээ. Тийм ээ. Тоглогч бол баатар. Баатар хүний үүрэг бол ертөнцийг хамгаалах. Энэ үүргээ ухамсарлдаггүй дээрлэхгүй амтан.
Баатруудын хаан болоход зохихгүй. За эрхмээ. Сайхан л өгсөн. Гэхдээ юу гэж? Чиний хамгаалах гээд байгаа тэр ертөнцид бүлэмгийн гишүүд чинь багтаагүй эргүү. Гэж хэлэхдээ зэрэгцэн элдний мастрын царай барав. Учир нь өмнөх цамхгийн дайралтын үеэр элдний мастрын гишүүдийн дийлэнх нь үхчихсэн. Үүнд хэлгэнсэн элдний мастер Кан Юсон чи амар тайван өөхгүй гэдгээ мэдтгүй. Арай удаан амьдрна гэж бодсон юмсан. Мэдээж хэрвээ чи зөвшөөрмөл шүү дээ. Юсон мөсөн бамбаагаараа хамгаалах ба элдний мастер мөсөн бамбайг бутлан шамд ийм дутууд улмыг өнгөцгөн авьяас байх гэж элдний мастер хэлэхдээ зэрэгцэн түүний ард сүүдрийн аратан гарч ирэв. Элдний мастер гайхан эргэж хартал. Сүүдрийн аратан түүн лөө дайрах үед элдний мастер хоош өсрөн бултав. Ээлдрүүд энэ тулааныг харж байгаа. Энэ тулаанд ялагдах нь ямар утгатай гэж мэдэхгүй биш байлгүй дээ. Юсон инэн би яагаад болдох ёстой гэж элдний мастер юу? Юсон ухсхийн элдний мастер руу дайрах үед элдний мастер ёс зүг амтан чи хэлээрээ сэтгэл зүйн дайралт хийж байна. Юу? Чи юу хийгээд байна? Юсон хэрмээс доош үсрэх ба юу ч биш байсан байгаас гэж хэлэн Юсон асар урттайгаар нэг зүг рүү зөвлөн гүйх ба ийм болохоор л анхнаасаа бүх зүйл ийм байсан нь ийм учиртай гэж тэр бүхий л өөрийн оршихуй гаж гайхуулсан. Хамгаалагчдыг уурлуулах гэж бус. Гэж бодохтой зэрэгцэн тоглогч нааш ирж байна. Туслаарай гэдэг цэргүүд зогтох ба Юсон нэг зөвлөө ухаан сөхөөгүй давшиж байв. Түүний араас элдний мастер хараад ид. Яг тэнд баруун дээд талд байна Кан Юсон гэж хэлэхэд Юсон жуумалцсан ураг шарав. Энэ үргээд өнөөдрийн бичлэгээ дүүргэцгээе. Бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe даран манаас өгт нэгдээрэй. Та бүхэнд эрүүл энхийг хүсье.